Монгол улсын ерөнхийлөгчийн 2021 оны ээлжид сонгуульд ашиглах сонгуулийн автоматжуулах хэрэгслийн програм хангамж иж бүрдлийг 21 аймаг 9 дүүргийн 2087 хэсгийн хороор шалган турших үйл ажиллагааг энэ сарын 2, 4, 5-ны өдрүүдэд тус тус зохион байгуулна. Энэ дагуу өнөөдөр 12 цагт 21 аймгийн төвийн болон 9 дүүргийн бүх хэсгийн хороонд байршуулсан камерын нэгдсэн системийн туршилтыг 728 хэсэгт хийлээ. Туршилтаараа системийн ачаалал дүрслийн чанар хаягжилтыг шалгасан юм а. Өнөөдөр 6 сарын 2-нд Монгол улсын хэмжээнд нийт 728 хэсгийн хороо, Дархуул аймгийн хэмжээнд 32 хэсгийн хороо, Дархан сумын хэмжээнд 32 хэсгийн хороо одоо нэг камер туршилт хийгдэж явагдаж байна. За энэ ямар бодлоо энэ жилийн хувьд болохоор бүх хэсгийн хороор бүтэн нэг бүрэн камераар сонгуулийн үйл ажиллагааг бичиж явагдана гэсэн үг байна. За ерөнхийдөө бод камер хоёр төрлийн камер ирсэн байгаа. За энэ хоёр төрлийн камер маань юу гэж тархан вайсит гэсэн камер маань ирсэн байгаа. За энэ камеруудаа бүгдийн цоогоод за ерөнхийдөө энэ камерын хүчин чадлууд бол ерөнхийдөө бүх заалыг бүтэн сонгуулийн үйл ажиллагааг бүтэн болох бүрэн боломжтой камерууд ирсэн байгаа. Монгол улсын эрхлэгчийн 2021 оны сонгуулийн нэг онцлог нь санал тоолох төхөөрөмжөөс хэвлсэн үр дүнг баталгаажуулж сонгуулийн бүх хэсэгт саналийн хууцыг гаргаар тоолно. Мөн бүх хэсгийн хороонд хяналтын камер байршуулж байгаагаар онцлогтой Дархуул аймагт сонгуулийн үйл ажиллагаа зохион байгуулах нийт 40 хэсгийн хороо ажиллана.